нэгэн бүсгүй найз залуудаар ярьж гинэ. Тэгээд лефт нь цугсанаатай очтл лефт нь гацчихсан. Тэгээд найз залуугийнх нь 13 давхарт байдаг. Яа даа гэж бодож ороод гарч гинэ. Гараад дээшээ харчгаад баяраа! Баяраа! Тэгээд дуулж байтл нөгөө найз залуу нь цохон дээр гарч ирээд айлсгүйг анзаараад бүгд сайхан сүнэ очиад баяраа! Баяраа чи чи яаж байгаа юм бэ? Өвчтэй юм уу? Нулимаа даах юм. Баян гүр тавьж байдаг нэгэн залуу гэртээ байж байтал утас дуугарч гинэ. Мань хашир санаанд орлохгүй авч гэж гинэ. Байна уу? Тэр цаанаас нөгөө нэг яг өр нэгж байгаа хүнийг нь хаал юм уу? Тэгтэл өөдөөс нь уучлаарай. Таны залгсан дугаар ашиглалтанд багхгүй тул та нэгтэй эсвэл лавлна уу? Хэд гинэ? Нэгтэй ёс. Таксин дотор амхүү хоёр явж байтал яг бие үнэлэгчтэй гудамжаар өнгөрлөө гин шүү. Хүү. Аава. Энэ ямар хүмүүс вэ? Аа энэ миний хүү. Наа үечгүй хүмүүс ээ. Битэл таксиний жолооч. Ахын дөө наадах чинь. Наадвал чинь бэлэг хэрэгтэй худалч идэг бузрын янхнууд. Битэл аав нь тэгчээ царийн бараач хатал суугаад байж гин. Тэгтэл хүү. Шотын хүүхдүүд ямар хүмүүс байдгийн? А миний хүү дандаа таксиний жолооч нар байд юм а миний хүү. Нэгэн залуу гертэн ирээд санамсаргүй чочныхоо нөхөр хартал ихнэр нь булчин шимсэндөө баригдсан нилэн бадруун залуутай хид сексиж байж юм шүү. Залууч чочныхоо нөхөр хараад л мэддэг бүх хараалан урсгаж өглөө шүү. Орж чаддаггүй. Тэгтэл ихнэр нь дэгж байна. Яма. Ингэжсэн чи манай нөхөр ороод ирвэл яма. Таны нөхрийг яг ингэн гэдэл хажуу байсан сандлаг үгүй зөвхөж гэн шүү. Битл гаднаас чойжны нөхөр харж байсан мань хашир. Орохгүй юм ий чи. Уртаашаа 30 доллартай нэгэн залуу эмсийн хүрээлэнд орж ирээд жижигтэн. Энэ нь тарах юм байна уу? Та тэр 315 номерын өрөөрөө ордоо. 315 номерын өрөөнд нортл. Дөрвөн хан дөрүүлээ талтай нэгэн өрөөнд нэгэн ямаа байна гинэ. За миний 30 доллар таарсан юм байлгүй дээ гэж бодоод нөгөө ямаагийн амтай голтой юм үлдээч гэж гартал. Хариултаа. Гөөдөс нь 5 доллар өгч юм. Энэнд чин таарах юм байна уу? Тэгээ 5 долларын буцаагаад өгч. За, жоохон сууж байгаа та хаж саяны өрөөнийхөө хажуутлын өрөө рүү орж явах юм үзүүл үзтээ. Тэр хэсэг суусны дараа хажуутлынхын өрөөнд явод ортол. Нэгэн залуу юм үзээ сууж байна гинэ. Хажууд нь очиж суутал. Нэг талаас харагддаг, нөгөө талаас харагддаг. Төлин хантай өрөөний цаатлын өрөөнд нэг залуу нэг хүүхнийг цус нүчтэй хайлаад алах нь. Гэтэл хөөе, энэ залуу хүүхнийг аллаа шүү дээ. Өөрөө очиж аврах уу? Нөгөө юм үзээ сууж байгаа залуу. Тэр гайгүй, сая нэг залуу нэг ямааг алчаагаараа явцсан. За, дүүгийн нэр хэм билээ? Алтай. Юутай гинэ? Чүгчэн анчи нохоогоо дагуулад шувууны амд явж байна. Тэгээд 2-3 хоногийн дараа хов хоосон буцаж ирдэг. Найс нь асууж байна. Чи тэгээд шувуу муу алсангүй юу? Аа, мэдээгүй. Би нохоогоо тийм доор шидээд байна уу? Шувуу тийм дээгүр нисээд байна уу? Шинжэнгөө архитсан хоёр нөхөр өглөө усаад хоорондоо уцаар ярьж байна. Найз нь сая нэг 100 грам татах гэж гар салглаа, 5 рүн хаглаа хэтлээ. Тэр явах вэ? Миний дотор муу бас гар салглаад шейх гээд 2 тавьчлаа.
Өсцөн дотор нилэн бүдүн залуу орж ирээд толх вэ нү? Манайх толх зардаг газар биш. Гэтэл нөгөө залуу нэг өсчин гүүж очиход цохоо унаг ачиж гинэ. Тэгэл гараа явчих чинь маргааш нь дахиад ороод иж гинэ. Толх вэ нү? Гэтэл нөгөө өсчин залуу яана уучлаарай хаа. Манайх нүг толх зардаг өс засдаг газар л та. Гэтэл гүүж очиход дахиад цохоо унаг ачиж гинэ. Тэгэл гараа явчих. Гуравт өдөр нь дахиад нөгөө залуучийн үсчэнд ороод ирж байна гин шүү. Тэгтэл өөдөөс нь үсчин төрөл төрлийн талх тавьчихад "Хөөе, сайн байна уу хаа? Та ямар талх авах уу?" "Автикаас талх авчлаа, өндөг байна уу?" Болд хүүгийн ангид багш нь орж ирчихэд "За хүүхдүүдээ хинэн нэг дор хідэн харвус барьж өгч чадах вэ?" гэвэл бүгд багшаа багшаа гэж гараа өргөцгөж тэгтэл болдөг багш нь хатчихад энэ юм болохтой юм шиг дайч. За цэцгээ. Цэцгээ үстэй. Багшаа би хоёрыг. Яаж? Баруун гартаа нэгийг, зүүн гартаа нэгийг. За сайн байсуу. Өшөө. Багшаа гэж ардаас болдоо ерөөсө хашгараал яаж. Болд юу л болохтой юм шиг дайч. За төмрөө. Багша. Би горыг яаж? Баруун гартаа нэгийг, зүүн гартаа нэгийг. Тэгээ уртлах нөгөө юун дээр нэгийг хатгах чинь. Сүүчи. Муухай юм ярьдгийн чи. Замшгүй юм бэ? Гэтэл болдогийн амнаас нөхөөс сахраал ардаас үр. Багша би гэж чарлаад үгүй. За төмрөө тэртээ зүргүй айлхгүй юм ярьчих. Болдоо юу л юмээс шалааж болох. За болтоо. Агша. Би тавыг яаж? Баруун гартаа нэгийг, зүүн гартаа нэгийг тэгээ урдаа төмрөө хатгах чинь. Ирхэн хүндэт найдамчдаа. Ард хэмсгэлийн 79 жилийн хойгор наадмын хүчит өвхийн бэрэлдэний долоогийн дэ өгдүүлэн болоод байна. За, зүүн зүгэн тэрүүн нэд хинтээ эмгийн өмдгөр сумын харьяа экспорт төрөөний бүхө Монгол Улсын зэгдэг орондоо Монгол Улсын гоё тамирчин Монгол Улсын хөдөлмөрийн баатар Монгол Улсын хурлын гишүүн далайн олныг өсөлөг тэмнээс тэгэлдэр дархан нуврг бадманин бүгэн баатар дэн нэвэн дэвсээр стадион дараа гараа авчлаа.